Тийм ээ, би аль хэдийн Ишмаилтай болчихсон шүү дээ гэсэн байдалтай байна. Тэгэхээр өөрчлөлтийг авчирдаг өөр нэг зүйл бол одоо байгаа амьдралаа үзэн ядах юм. Би амьдралаа үзэн ядаж байна. Би өөр амьдралыг хүсэж байна. Та байгаа амьдралаа хүлээн зөвшөөр. Тэгээд та хэрхэн сайхан амьдрах боломжоо олж хар. За алив. Тийм ээ, би өөртөө дургүй. Би өөрийнхөө байгаа байдалтай дургүй. Тэгэхээр та өөрөөрөө л байх хэрэгтэй. Учир нь хүн бүр аль хэдийн дүр төрхөө олчихсон шүү дээ. Та над шиг байж чадахгүй шүү дээ. За тэгэхээр энд энд бас өөртөө дургүй хүмүүс байгаа. Та би өөрийнхөөрөө байхыг хүсэхгүй байна гэж хэлж байгаа. Тийм ээ, та бол та. Гэхдээ би өөртөө дургүй штэ. Тэгэхээр та нар юу гэж та аимшигтай амьдрал дунд байна. Яагаад гэж? Учир нь та хаанд явна, та тэнд байна.